Ямар машин бэ? Наад чинь дандаа л өр зээл өгдөг гэсэн, угаасаа энэ хотынх нь унаж байгаа биш юм. Зээл. Одоо хаачих уу? Одоо юу хаачих уу гэж. Чи өөдөөнөөс гарахдаа хот мэднэ гэж намайг дагаж гараа үсттэй. Мэднэ штэ. Мэднэ. Чи тэгэхээр одоо тэгээ хаана гоё? Хоёулаа юу? Нөгөө нэг нисэх онгоцныхон буудал дээр шүү дээ. Онгоцны буудал. Тийм шүү дээ. Онгоц наа. Өглөөрт нисчихдээ шүү дээ. Өглөөрт. Тийм, өглөөр чүнгээ нисэл явдаг. Тэгээ харчих юмсан. Одоо яанаа хоёулаа? Одоо хоёулаа ийшээ яваад нөгөө нэг хот чинь нөгөө нэг ингээ барилгууд нь аймар танил танил. Би бас жоохон төөрөөддөг байхгүй тэр барилга. Тэгээд нөгөө нэг галсаахан ариукаа биш үү? Дуудсан. Яах гэж дуудчих юм бэ? Яасан? Чи одоо араас гүйгээд лай болно шүү дээ. Ээ, зүгээр шүү дээ. Одоо наа чи үрээд ирнэ гэсэн үг шүү. Одоо гайгүй илүү дээ. Салахгүй. Сайн уу? Хүүшээ ариука! Сайн уу, миний найз? Сайн, за аав ээж сайн уу? Аав ээж сайн сайн, мал идэ сайн. Гоё болцсон. Юу? На зарим гэд. Баярлалаа. На ямка зарим гэд. Э, би нялуун мядуу мэдэхгүй. Үгүй, энэ чинь нялуун биш шүү дээ. Яг жимсээрээ. Хотын бүх залуучууд энийг иддэг шүү дээ. Тийм шүү дээ. Мэдэхгүй. Яг хотынхан бүгдээр иддэг. Хотынхон, манай хотынхон бүгдээрээ иддэг шүү дээ. Тэгээ. Тий. Юу, та хоёр ямар ажлаар ирсэн юм? Би тэр нөгөө нэг өвтөч. Ямка нэг чатаар охинтой танилцаад тэрнтэй нь уулзуулах гэж би очсон байхгүй юу? Яасан юм бэ? Аа, Ямка шинэ мотоцикл авах гээд нөгөө мал төллөөд эхэлсэн. Аа. Зөө зөө, дүүр найсан та хоёрыг Нарантул хүргээд хөө. Нарантуул уу? Яах яах яах. Яа. Гэ би мэдж байгаа, хот сайн мэддэг гэсэн. Гэби яаж мэдх юм? Чи нэг ч удаа хотод ирээгүй үсттэй. Иржээсэн гэсэн чи те? Иржээсэн шүү дээ, найз. Би иржээсэн шүү дээ. Тийм. Сайн мэддэг гэсэн те? Сайн мэднэ. Миний найз хичээл номдоо найз нь ярий за. За за. Ариука, баяртай. Ямка. Залгаарай за. Чи юм сүртэй. Одоо найз нь үнэтэй шинэ ресторан оруулна. Шүлэндөө гээд. Баяр. Наашаа, гооч Ямка. Аваад ирж байгаа юм чинь. Аваад. Манай скватер жааш юм шүү. Одоо энэ зураг харуулна гэдэг. Зураг харуулж чадахгүй. Чадахгүй. Гэхдээ зүгээр нөө очоод цаа. Чи очиж. Хоёр очоод хотын баруун шүү. Толгой дээр толгой дээр зураг авчихсан. За, ой өшөөгөө оруулаад байхаа. Тэр өшөө яг дээдлийн юуг ингэ гоё оруулж чад. Тэгээд авах гэсэн юм. Бас. Үгүй саач. Найз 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 Ийш явсан, ийш явсан, ийш явсан. цаашаа. Яаж чи? Зоолохгүй шүү дээ. Хаганаас зураг мураг даруулах гэж юу буцаад байсан юм? Зураг даруулах гэж гоё шүү дээ. Очоод Би одоо буцгүй яах вэ? Одоо нөгөө харьцчихсан кристалл блогер маань яана одоо орж ирэхгүй. Хаана уулзах? Талбай дээр уулзъя гэсэн. Энээс Би одоо дундаас чи намайг яаж олж ир? Нөгөө адуучин залуу мөн үү? Би нөгөө нэг Кристалл Flower. За за, дагаа явчих. Хүй. Ха? За. Энэ танайх юм уу? Харин тий. Аа. Тий, миний ажилладаг ресторан байхгүй юу? Цүнх мөнхөө цааш нь тавьчих. Гоё юм аа. Ха? За, цүнх мөнхөө цааш нь тавьчих. Би яах юм зүгээр барай сууж хий тий. Тав тав. Наа чи юу байгаа? Ха? Юу байгаа? Үгүй ээ, юм байхгүй. Зүгээр тавьчих тавьчих тий. Энэ мó хажуунаас хаа олдтiin зүгээр шүү. Та хоёр юу бариад ороод ирэв? Тавьж байгаа бах. А энэ үү? Ха? Энэ шортой зайрмаг. Тий. Тэ. Хажуу. Өө яах яах, зүгээр зүгээр. Энийг маамаа эснэр Шаржигнасан долоогон жимсний чихэрлэг амттай. Тий. Шортой зайрмаг. Чамд авсан шүү дээ. Энэ хараа аймар олон төрөлтэй. 6 төрөлтэй энэ хараа сүүтэй, ванильтай, шоколадтай. Дэлгүүрийг надад хэлээ эцтэй. Аа, тийш дээ нэр. Энэ 6 төрлийн жимстэй. Гүзээлзгэнтэй, ванильтай, шоколадтай, сүүтэй, вангот, манготой 6 төрлийн амттай. Жоохон хүүхдүүдэд эм шортой энэ хүүхдүүд гэхдээ юу яаж болохгүй гэсэн шүү. Хамаагүй өгч болохгүй гэсэн. Тэгэхээр хэл мэлээ гадагшдаг гэсэн. Тэгэхээр шорноос нь ингээд салгаад аяганаа өгөх юм бол гоё. Амт нь бол гоё. Гэсэн. Тэ. Аха. Тэ. Юу хүүхэдгүй шүү дээ би. Хоёулаа хүүхэдтэй болох юм уу? Хүүхэд хүүхэд. На энийг маанаас чамд авсан шүү заа юм. Надаа юу? Тий. Оо, ямар гоё. Баярлалаа. Баж нэг авчи тэгээ бусдыг чи ав. Чи авах юм. Үгүй. За чи бүгдийг нь ав одоо заа юу. За баярлалаа. Юу шүү? Адуучин залуу. Аа. Нөгөө нэг хотын залуучууд миний араас аягүй их гүйдэг байхгүй юу? Гэхдээ би нөгөө нэг юм гоё Монгол хөдөөний залуучуудад дуртай байхгүй юу? Тэгээд ингээ чатаар танилцж байгаа битгий буруугаар ойлгоорой. Зүгээрээ. Юу юм бодохгүй над чи. Инээ. Crystal flower шүү. Аа, чамд нөгөө нэг яг чамтай адилхан юм сүнстэй найз. Юу байгаа штэ. Тийм үү. Чи танилцах уу? Танилцъя л даа. Би дуудчих за. Тэг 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 тэг. За гурлаа харин одоо энд гоё ууя. Чи тооцоо нэг тэ. BMC baby надад дураараа юу чамд хэрэгтэй намайг зүಗಾв наашаа бүгднийг надад бүгд шийдэх хамаагүй сайхан бол мэдшөө бүчөө hey. Ой ахаа ой. Ой ой үй. Тооцоо мөнгө хий дээ. Манай хаах гээд шүү дээ тооцоо мөнгө хий дээ. Тооцоо. Тий. Хөөй. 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 Цүнх яасан? Цүнх. Цүнх, цүнх. Цүнх. Нөгөө нэг кристалл Кристалл бүлүү бүлүү. хаа тэр хаана вэ? Тэр орж ирсэн. Тэр хаана вэ? хаана? Тэр хүүхэн. Дэлдэ болон хайдагаа саваацэн.